Ажил олгогч, ажилтан анги бүгд нийлж байж одоо тэр хоёр маань ойлголцож байж бид нар цаашдаа явнаа. Энийг нь төрийн бодлогоор төр өөрөө төрийн бодлого шийдвэр болгож одоо хууль тогтоомжинд оруулж ирж засгийн газрын шинэ сэргэлтийн бодлогондоо тусгалж, тийм ээ. Ингээд бид нар хамтын хүчээр энэ цар тахлаас үүдэлтэй эдийн засгийг давах учраас өнөөдөр Монголын үйлдвэрчдийн нийгмийн байгууллага, Монголын баялаг бүтээгдэхүүн дэмжих холбоо хоёр хамтран ажиллах санал бид гарын үсэг зурж байгаа. Энэ түүхэн явдал болж байна гэж харж байгаа. Яагаад гэвэл цаашаа ч гэсэн тийм л байх хэвээр. Ажил олгогч эзэд, нөгөө тал дээр ажилтан анги, нөгөө талдаа төр, энэ гурав нийлж ойлголцож байж, зохицож байж Монгол улсад үндэсний үйлдвэр үйлчилгээ, баялаг бүтээгдэхүүн маань хөгжих тийм боломжтой. Тэгээд Монгол улсын эдийн засаг солонгорсон байдлаар хөгжиж олон талаасаа одоо улсын сан хөмрөгт орлого олж байгаа нь бол бидний одоо цаашдын ирээдүйд бол одоо хүчтэй нөлөөлнө л гэж харж байгаа. Манай их их залуучууд маань одоо гадаад руу гарч ажиллах биш, үндэснийхээ үйлдвэрлэлийн одоо байгууллагуудад ажиллаж, эндээ бол одоо монголчуудынхаа дундад цалин хөлсийн орлогыг бол нэмэгдүүлэхэд бол одоо манай хувийн хэвшлийн салбарын нөлөө бол маш их одоо нөлөөтэй юм аа. Тийм учраас бид нар бол одоо Монголын үйлдвэрчдийн холбооны мэргэжлийн холбоод, мэргэжлийн үйлдвэрчдийн нийгмийн холбоод, хувийн хэвшлийн үйлдвэрчдийн нийгмийн холбоод, за мэргэжлийн одоо хувийн хэвшлийн байгууллагуудын төрийн бус байгууллагуудтайгаа илүү хамтын ажиллагааг нь ойртуулах зорилгоор бол өнөөдрийн санамж бичиг хамтын ажиллагааныхаа одоо бас гарааг бол эхлүүлж байна. Ажил олгогч, ажилтан хоёр бие биенийгээ хоорондоо талцаж хуваагдаж яана гэхээс илүү хамтарч ажиллах хэрэгтэй. За төр засаг маань одоо мэдээж энэ дээр бол одоо гүүр болж зохицуулах үүргүүдээ бол хийх ёстой. Энэ утгаараа бол одоо нийгмийн түншлэлийг бол одоо бид бүхэн шинэ шатанд гаргана. Хөдөлмөрлөж байгаа хүн бүхэн баялаг бүтээлч юм. Баялаг бүтээж эх орондоо сайхан амьдарцгаая.